Орой мэндэрхэн үзэгчтэй. 1978 онд байгуулагдсан Монголын эдийн засгийг нуруунд дээрээ үүрч ява хамгийн томоохон үйлдвэрүүдийн нэг болох Эрдэнэт үйлдвэрийн тухай өгүүлэхээр боллоо. Анх 1991 онд талигаж отхон бэлэг агсан дараагаар нь томилогдсон ингээд эхний хэдэн жил Эрдэнэт үйлдвэр ашигтай ажиллаж байсан. Гэвч 1997 оноос эхлэн алдагдaltaй ажиллаж эхэлсэн байгаа. Энэ нь юугаар нотлогддог вэ гэхлээр тухайн үеийн Эрдэнэт үйлдвэрийн үйл ажиллагаа техник хүн хүчээс биш санхүүгийн буруу зохицуулалтаас үүдэлтэй байгаагаас харагддаг. Учир нь тэр үед Эрдэнэт үйлдвэр зөвхөн Монгол ажилчдаа л ихэд 443 сая төгрөгийн цалингийн өртөө. Орос ажилчдаа 1 сая гаруй ам долларын цалингийн өртөө болсон. Мөн 4-р цахилгаан станцд маш их хэмжээний цахилгааны өр төлбөртэй үүнтэй холбоотойгоор тухайн үед 4-р цахилгаан станц цалингаа тавьж чадахгүй төрсэн наадан болох гэж байдаг. Ажилчдын цалингаа авч чадахгүй байгаа тухай баримт тухайн үеийн өдөр тутмын сонингуудаар бичигдсэн байдаг юм байна. Эрдэнэт үйлдвэрийн захирлыг тодорхой хугацаагаар томилдог байсангүй. 1991-ээс 1998 оны хооронд Эрдэнэтийн захирлаар отхон бэлэг агсан 7 жил ажиллаж байгаа нь тэр. Тэрээр эхний хэдэн жил гарan ашигтай ажиллаж байсан ч сүүлдээ Эрдэнэтийг маш их хөрөнд оруулж алдагдaltaй ажилуулах болсон байна. Нэг үгээр хэлбэл Эрдэнэт отхон бэлэг агсны вант ус болчихсон байсан үевлээ. Нийт тухайд одоо би сайн санаж байвал 150 гаруй сая Америк долларын хэмжээний систем ажил одоо цогтодогдсон. Хэдийгээр төрийн өмч боловч тэрийг олон жил удирдсан баг тэрийг өөрийнхөөрөө удирддаг. Төр засгаас баг үс хамаарч удирддаг. Ийм л одоо тогтцоо бий болгоцсон. Тэр үед Эрдэнэт татвараа битгээд хэрэгэлсэн цахилгааны мөнгөө ч өгч дийлэхгүй болсон байлаа. Би отхон бэлгийг ирж отхон бэлэг надаас цухтаадаг ажилтай болов. Наадам нөхөд ирэхээр улсын санд цалин тавих мөнгө байдаггүй. Хэрэгэлсэн цахилгааны мөнгөө өгчих гэхэд Казахстанд алдчихсан 10 хэдэн сая доллароос одоохон хэдийг нь олоод ирнэ гэж хэлээд отхон бэлэг цухтаадаг. Би гэрээр нь хүртэл хэд очсон. Үйлдвэр бол ерөөсөө маш хүнд байдалд орсон. Тогийн таслах гэдэг Оросууд мөнгөө төлөөгүйгээд үйлдвэр цалингаа тавьж чадахгүй нэг 2 сая долларын вексел бичүүлж авсан тэрийгэ мөнгөжүүлж чадаагүй. Одоо миний санахад нэг яг бэлнээр бол нэг 200 мянган доллар нэг 40 сая төгрөг. За балансыг аваад үзсэн чинь 73 сая долларын өртөө байсан. 43 сая төгрөгтэй валютын үйлдвэрлэл 200 мянган төгрөг доллар. Ийм одоо санхүүгийн чадвартай айл байгаа юм байна. Иймс одоо тийм вант улсын гэдэг одоо ёгтолж ярил вант улсын бүтцийн бий болчихсон байсныг эвдэж хуулийн дагуу үйл ажиллагаа явуулдаг болгох хамгийн анхны одоо шаардлага суур ихсэл эндээс анх ихэлсэн. Энэ хэрэг бол урд Монголд гарч байгаа хамгийн том өмч ашиглалын хэрэг гэдгийг одоогоор баримтаар тогтоогоод байна. Гисэн идэж отхон бэлэг агсан өөрийн вант улсаа маш их хэмжээний өрөнд оруулж улсын үйлдвэрийг ашиггүй ажиллуулж байсныг дээр хэлсэн. Энэ их өрөнд орсон удирдлагуудын буруугаас болж ашиггүй ажиллаж байгаа Эрдэнэт үйлдвэрийг хөлдөөр нь босгохын тулд төр засгийн удирдлагууд болоод холбогдох байгууллагууд нь арга хэмжээ авахар хөдөлж эхэлжээ. 1996 онд Эрдэнэтийн дараагаар ажиллах хугацаанд дууссан отхон бэлэг агсныг засгийн газар дахин сонгохгүй гэсэн шийдвэр гаргасан. Гисэн идэж шин даргын асуудлыг шийдэж чадаагүй байсан учраас тэрээр 8 сар гаруй үүр гүйцэтгэгчээр ажилласаар байсан. Тухайн үеийн захирал отхон бэлэг бол баг 8 дахь жилдээ ажиллаад томцлтын хугацаанд дуусчихсан байсан. Ингээд Эрдэнэтийн удирдлагын асуудлыг яаралтай шийдвэрлүүлэхээр тухайн үеийн төрийн өмчийн хорооны дарга одоогийн улсын их хурлын дарга Зандаа хүүгийн Энхболдыг Эрдэнэт рүү явуулсан юм. Энэ нь засгийн газрын шийдвэрээр Энхболд Эрдэнэтийн асуудлыг шийдвэрлэхээр очиж байгаа үйл явдал юм. Би энэ төрийн өмч гэдэг ямиг хариуцах үүрэгтэй хүн болсон. Олон жилийн өмнө ярьж шин. Тэгэл тэрнээс өмнө хаал гэхээр халагдаад явчихдаг байсан. Үүдэж ажил алга болсон. 1 хоног хүлээлээ, 2 хоног хүлээлээ. Тэгээ ороод захирлын өрөөнд нь суулгаад тамга тэмдгийн шинээр хэлгэл явна шүү. Ийг болдог очиход захирал нь тамга тэмдэг захирлын судлаа өгөхгүй гэж зүхтаасан. Их болд засгийн газар болоод төрийн өмчийн орооны шийдвэрийг талигаж отхон бэлэг агсанд танилцуулах гэж оролцсон боловч тэрээр тойр зүхтаагаад бацаанууд надтай юм ярих болоогүй хэмээн түүнийг үл тоосон. Улмаар их бол түүний тамга тэмдэг авахар 4 хоног хөөцөлдсөн байдаг. Ерөнхий захирлын өрөөнд орохын шийдвэрсэн энэ мөчийг бол одоо сэтгүүлчил тэсээ ятан одоо төвчээртэйгээр хүлээж ирсэн 3 хоног энд хоол нойргүй сууна гэдэг бол бас хүндэл асуудал байсан учраас нэг шийд гарлаа гэдэг одоо бүгд энд оорсон. Тэгээд бидэнд бол харуулж ясан юм юу гэхээр Эрдэнэт үйлдвэрийн одоо дансны үлдэгдлийн мэдээлэх одоо тэр хууцыг
бидэнд харуулсан. Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирал амралттай байгаа. Энэ хугацаанд би нэгдүгээр удаагийн гүйцэтгэж байгаа мөнгө тэр хүний ажлыг хүлээж ямар ч үйлчлэл өөр эрхийн одоо үйлчлэл байхгүй гэдгийг хэлсэн. Эрдэнэт бол Монголын эдийн засгийн 30-40% хангадаг байсан цаг. Одоо бол оюутлогоо нэгт, хоёрт Эрдэнэт үйлдвэр, гуравт тавантлогоо орж байгаа. Ингээд тухайн үеийн засгийн газрын тогтоолоор Эрдэнэтийн удирдлагуудыг татан буулгах комисс байгуулагдсан. Энэ комиссийн нарийн бичгийн дараагаар зам тээврийн сайд асан, ганц үх комиссийн дараагаар нь одоогийн улсын хурлын дарга инх болд ажиллажээ. Албан тушаалыг нь авах тогтоол шийдвэрийг хэрэгжүүлэхээр засгийн газрын шийдвэрийг биелүүлж яваа төлөөлөгчд үгэнд орохгүй гэж тас зөрсөн. Улмаар Орхон аймгийн цагдаагийн газрыг энэхүү ажилд татан оролцуулахыг оролцсон. За гисэн хэдэж засгийн газрын шийдвэр бидэнд хамаагүй. Зөвхөн аймгийнхаа засаг даргын шийдвэрийг бид нар хүлээх болно гэж хөглсөн түүхтэй. За тухайн үед бол үнэхээр Эрдэнэт хотод бол эмх замраагүй байд бий болчихсон байсан. За ингээд аймгийн засаг даргыг хайхтууд аймгийн засаг дарга нь хаана угаан мэддэхгүй. Олдохгүй. Аймгийн засаг даргын оролцогчид дуудаад аваад ирсэн. Засаг даргын оролцогчийн шийдвэрийг мөн биелүүлэхгүй гэсэн. Зөвхөн засаг даргаас л би одоо өдөртөм чиглэл авч ажиллана гэдэг. Цагдаагийн дарга нь одоо тэнд төрийн албан хаагч, төрийн байгууллагын шийдвэрийг хэрэгжүүлэхгүй гэдэг ийм байр суурьтай босчихсон байсан жишээ нь. Тухайн үеийн 31 настай төрийн өмчийн хорооны дарга Эрдэнэтийн хөрөнгөөр талхиж судаг томоохон гарын өдөөс юунаас ч айхгүй дуурч байсныг 18 жилийн өмнөх баримтыг одоо үзэж та бүхэнд үзүүлье. За тухайн үед инх болд төр өмчөө мэдье гэсэн алдарт үгээ хэлж байсан юм. Төрийн өмч бол төрийн өмчийг эзэн мэдээд юмаа хийж байна. Энэ үйлдвэр бол төрийн өмч 51%. Онтарсан үү? Харин 51% төрийн өмч мөн үү? 51% Монгол улсын төрийн өмч. төрийн өмч жишээс өмнө Отхон бэлгийн хувийн өмч биш. Энэ асуудлаас үүдэн Эрдэнэтийн захирал ажилчдаа өдөөнд өрхөрч ажил хаялт бий болгосон. Ингээд өнөө Эрдэнэт үйлдвэр маань илгээрээ хэвтгэдэрээ тулсан. Миний үзэсгэлэн зарлах гол үндсэл төр засгийн одоо тэр шийдвэрийг хууль бусаа гэж одоо үзэсгэлэн зарлж байна. Эрдэнэтийн тэр захиргааны үүдэнд ороод ажилчид өсгсөн зарсаад одоо цуглаан зохион байгуулж ажил хүлээц комиссийг эсрүүцсэн ийм одоо нэгэн эмх замраагүй байц үүсчихсэн. Энэ Эрдэнэт хоттой хүртснээс ч гэсэн ийм байдалтай байсан. Тухайн төрийн өмчийн орон дарга инх болдоос өөр хүн энэ шийдвэрийг биелүүлж явсан бол шууд л хаяад зүгтах байсан баг. Тэнд үүсэт байсан нөхцөл байдал хүндэрч инх болон тэдний комисс асар их эсэргүүцэлтэд тулгарч байсан гэж дээргүүлсэн. Инх болдог Эрдэнэтэд отхон бэлэг хайгаад явж байхад отхон бэлэг нь нислэг тэргээр нийслэлд ирж хэвлэн багуурал хийж хэдэн учраа мэдхгүй хүүхдүүд сагсууч байна гэж мэдэгдэж байжээ. Санаа өдөртөж байгаа Эрдэнэт үйлдвэрчийн инхээр алдагдсан ороод бүр хоо байгаад байдаг. Санаа тэр байгуулсан хувийн том юу ч бол одоо Монголыг бараг ингэж гасгандаа хийхээр хэмжээний юу болж чад байгаа гэж одоо сэтгүүлсэн санаагаа байхгүй юу? Инх болдоо нүүртүүлж уулзахгүй зүгтаагаад байсан нь тэр. Эрдэнэтийн даргаыг солих энэ асуудлыг ерөнхийлөгч асан баг онд маш их эсэргүүцэж байсан. Учир нь Отхон бэлэг агсан баг онд хоёр маш ойр дотны найзууд байсан. Эрдэнэтийн захирлаар ажиллах Отхон бэлэг агсны хугацаа дууссан учраас нэг бол солих, нэг бол өдрүүлэн сонгох гэсэн хоёр дарга байсан цаг. Засгийн газар энэ асуудлыг юу гэж үзсэн бэ гэхлээр засгийн газараас хуучин захирлыг шинээр томсохгүй гэдэг шийдвэр гарсан. Нэгсэндээ үйлдвэр бол эзэнгүй. Яг хууль ёсны дагуу томсогдсон захирал эсвэл захирлын үүргийг гүйцэтгэгч ямар нэгэн одоо субъект байхгүй болчихсон байсан. Энэ чиний хувийн компани биш ээ. Төр чамайг ажилуулсан, төр чамайг одоо ажилуулахгүй гэж байна.
Яагаад тэр асуудал үүссэн гэхээр дуртай үедээ татвараа өгдөг, дургүй үедээ өгдөг тийм танхаа нөхөр болсон байсан. Тэгэхээр засгийн газар хаалгасан. Би бол тушаал биелүүлж очиж байгаа шүү дээ. Их бол дургуунд хүрсэн учраас халаагүй байхгүй. Эрдэнэтийн захирлын үйл гүйцэтгэгчээр долдог живийг томилохоор Эрдэнэт рүү явуулсан ч отгон бэлгаагсан ажлаа өгөхгүй гэж байдгаараа тэмцээр л байсан. Ийм зөрчил гаргацсан байхад солихгүй хувийн үйлдвэрээ эзэн бол хаанч байхгүй. Тэгэхээр төрийн өмч, хувийн өмч хоёр бол яг адилхан эрхтэй үндсэн хууль, иргэний хууль, төрийн өмчийн хууль. Бид эзнийхээ эрхийг хэрэгжүүлж байна. Бас нэг тийм нэг миф үүсгэсэн байсан. Би л байвал энэ үйлдвэр ажиллана, би байхгүй л ажиллахгүй гэж. Хин ч үсэн ажилтдаг байхгүй. Хаасайг бол мэрэгчтэн байсан. Тэгэхээр манай хорооны шийдвэрийг хууль бус гэж үзэж байгаа бүх захирлууд өргөдлөө өгч болно. Энэ захирлуудын доотлын ажил үүргээ хариуцж байгаа бүх хүмүүсийг томилохыг ерөнхий захирлын үүрэг гүйцэтгэгчид албан ёсоор үүрэг болгож байна. Орж ажиллаа ав, хамт тэмдэг ав. Энэ шийдвэртэй санал нийлэх байгаа бүх хүн халагдаж болно. Өргөдлөө өгöd. Ерөөсөө улсын үйлдвэрийнхээ газрыг улс өөрөө мэдэх болсон үнэн юм байна. Гэт ингээд онцгой байдал тогтоогоод онцгой дэвтэн тогтоогоод тэгээд тэр үйлдвэрийн удирдлагыг аваад ажилдаа орох зүйтэй гэсэн чиглэл нод өгсөн. 400 сая төгрөгийн нэхэмжил байна. 449 сая төгрөгийн. Гаргаа төлчихөө гэхэд байгаа нь 43 сая төгрөг байна гэж хэлж байна. 449 сая төгрөгийн төлбөр өнөөдөр төлөө гэд нөгөө талууд шаардж байна. Энэ үед Эрдэнэт үйлдвэрийн жижиг сажиг үйл ажиллагааг гэрээний үндсэн дээр явуулдаг хөтлийн цемент шохоо гэх мэт хувийн хувьсгалын нийлсэн 10-аад компани нийлүүлэн Эрдэнэт концерн гэх компанийг засгийн газар байгуулсан байдаг. Энэ компани Эрдэнэт үйлдвэрийг гадаадад төлөөлөх эрх бүхий асар том субъект гэдэг нь тодорхой. Гэтэл энэ концерны 10% Эрдэнэт үйлдвэр өөрөө эзэмшдэг. Харин отгон бэлэг агсан өөрийнхөө удирдлагын дор ажилладаг 6 захирлын хамтаар инженер гэх компани байгуулад Эрдэнэт концерны 60% эзэмшдэг болох нь тогтоогдсон. Отгон бэлэг агсан яг өөрөө энэ хувийн компаниараа дамжуулан Эрдэнэт үйлдвэрийг төлөөлж гадаад дотоод бүх худалдаа гэрээ контрактыг энэ концерн хийж байсан гэхлээр ямар их бодлого хийсэн тодорхой. Бас ч болоогүй мань хүн тухайн үед парламентыг тараах уу, гишүүн бүрт 1 сая $1 өгчхүүл тарах уу гэж ярьж явсан байдаг. Үйлдвэрлэлд эрхэлсэн захирал гизэгт улсын их хурлын чинь тараа хэдэн төгрөг хэрэгтэй гэх мэтсэн. Ийм үгийг эс тодор төрийн байгууллагын дарганагт хэлж ийн гэж чинь төрийн эсрэгээс одоо баг дуурж байгаатай язгаагүй юм уу ажиллагаа болж исэн. Тухайн үед элбэг дөржийн засгийн газар үүрэг гүйцэтгэж байсан. Ямар ч эрх зүйн чадамжгүй засгийн газрын хідэн төлөөлөгч хэн болцоход манай даргаыг огцруулах талаараа яриад байгаа юм бэ. Та нар тэгж чадахгүй гэж томорсон засгийн газрын томилсон төлөөлөгчдийн эсрэг өөрөөр хэлбэл Монгол улсын засгийн газрын шийдвэрийг нохоо уцган чинээ санаж нулимсан хэрэг байлаа. Та огцорсон засгийн газрын нэг хэрэгжүүлэгч орооны дараа бас биш. Засгийн газар нүүдэл. Эрдэнэт үйлдвэрийн зөвлөлөөс таны хүссэн зөвлөлийг хэрвээ төрийн өмчин бол хуулиар ирэх болгосон би мэдээ. Зөвхөн тэр талигач биш бусад бүх захирлууд бол захиргаанд орсон шүү дээ. Гэтэл комиссийн дарга инх болт би бол төрийн өмчийн хорооны дарга төр та нарт ажил олгосон. Хариуцлага алдсан бол буцаагаад авах хэрэг нь төрд байгаа. Төр өөрийн өмчөө хэрэгхээ мэдийг гэж хэлж тэнд байсан дарга нарын амыг тагалсныг одоо ч хүмүүс ярьдаг. Энэ бүх улсууд энэ ширээн сууж байгаа. Надаас цалин авч ажил хийдэг болсон. Энэ улсууд манай шийдвэрийг зөв буруу гэх ямар ч хууль эрх зүйн үндэс байхгүй. Энэ бол эцсийн шийдвэр. Отгон бэлгийг хаалгах шийдвэрийг тухайн ерөнхий сайдын үүрэг гүйцэтгэгч элбэг дөрж гаргасан. Тэр нь мэдээж баг бандгууд таалагдаагүй нь ойлгомжтой. Ингээд өмнөх ерөнхий сайд ажиллаа өгч шинэ ерөнхий сайдыг томилох болсон. Ерөнхий сайдад нэр дэвшүүлсэн даагаан болдог 7 удаа буцаасан шалтгаан одоо энд яригдана. Отгон бэлгийг огцруулахгүй хэвээр нь үлдээх чадaltaй ерөнхий сайдыг баг банд сонгох гээд хэнийгт санд болгосон буцаагаад байсан хэрэг. Хамгийн сүүлд ерөнхийлөгч наран цацралтыг ерөнхий сайдаар хүлээн зөвшөөрөөд улмаар наран цацралт ерөнхий сайд болсон. Гэхдээ энэ үйл явдал томоохон тохироон дээр явагдсан байдаг.
Учир юу вэ гэх юм бол тухайн үед Оросын засгийн газрын эзэмшдэг байсан 49%-ийг З.Энхболд гэдэг компанид $250 мянган худалдчихсан нь тогтоогдсон байдаг. Маш энгийнээр тайлбарлая л да. Тухайн үед Беласны нэг дугуйл $120 мянган гэд бод. Тэгвэл Оросын нэгэн хувийн компанид Беласны 2 дугуйгаар л Эрдэнэтийн 49%-ийг худалдчихсан байх юм. Учир нь тухайн үеийн Оросын улс төрийн нөхцөл байдал системийн хямралд орж Монгол улсад байгаа том үйлдвэрийн талаарх асуудлыг хэн хариуцах нь тодорхойгүй. Ороо бусгаа байсан цаг. Мөн тэр үеийн засгийн газар ямар ч хяналтгүй болчихсон байсантай холбоотойгоор дээрх хувийн компанид 49%-ийг авчихсан байгаа юм. Энэ асуудалд монголчууд яагаад эмзэгэлдэг вэ гэхлээр гэрээнд заасны дагуу хэрэв Оросын тал хувьцаагаа зарах гэж байгаа бол заавалчгүй 51% эзэмшдэг Монголын талаас асууч авах боломжтой эсэх саналыг нь сонсох ёстой. Гэвч ингэлгүйгээр Монголын том үйлдвэрийн хувьцаа Оросын жижиг хувийн компанид очинд монголчууд маш их гайхах гомдох хоёр нь зэрэгцэж байжээ. Төрийн өмчийн хороонд дарга энэ хуудас хамгийн анх энэ асуудлыг гаргаж тавьсан. Дөрмээрөө бол Оросууд хувьцаагаа hodсдахдаа юм уу хувьчлахдаа заавал Монголын талаас асуух давуу эрх Монголын талд байсныг зөрчөөд Монголын тал нь улсын өмч нэртэй тэр талигаачийн өмч. Оросын тал нь Оросын засгийн газар нь алдсан. Зарбай цэвэтгэмт гэдэг тухайн үед улсынхаа нэрийн өмнөөс Эрдэнэтийг хариуцсан компаниг хувьчлахдаа дотор нэгээ явуулсан. Уг нь бол гэрээгээр улс нь өөрийнхөө мэдэлд аваад менежмент хийсэн компани хөвчилж болно шүү дээ. Тэгээ ийм алдаа гарчаад би 97 онд Оросын төрийн өмчийн хорон дарга руу захиа авчиад Альфред Кох гэж юм байна. Ингээд Монгол улсын төрийн өмчийн хороо буюу Энхболд энэ хэргийн араас хөөцөлдөж эхэлсэн. Энхболд тухайн үед Оросуудтай холбогдож Эрдэнэтийн дарга нараас хүртэл хатуу ам асууж явсан байдаг. Гэтэл ерөнхий сайд байсан дарамтцаралт өнөөх алдарт Орос руу бичсэн захиагаа яг тэр цаг үед бичсэн. Энэ захиан дээр Оросууд та нар хоорондоо тохироод З.Энхболд гэдэг компани Эрдэнэтийн 49%-ийг авсанд Монголын талд татгалзах зүйлгүй гэсэн утгатай зүйлийг бичжээ. Энэ бол монголчуудын эрх ашигыг ноцтой зөрчиж, уучлж болшгүй алдаа гэж үзэн түүнийг ерөнхий сайдаас нь огцруулсан гол шалтгаан болсон байна. Улмаар Энхболд 1997-аас 2007 оны хооронд тасралтгүй 10 жил хөөцөлдөж Оросын талыг өөрсдийн хувиа засгийн газартаа авахыг сануулж ажилласаар байсан. Үүний үр дүнд 2007 онд Оросын төрийн дуунд Путин санал оруулж З.Энхболд Оросын засгийн газар 49% буцааж авсан байдаг. Одоо Оросын засгийн газар 49% нь байгаа. Оросын холбооны улсад арбитрийн шүүхээр хэрэг эцэслэн шийдэх гэж эцсийн шатанд орсон байхад тэр захиаг явуулж тэрнээс хойших үйл ажиллагааг явуулахын тулд халсан гэж би бол одоо ойлгоод байгаа юм л та. Ингэж Эрдэт үйлдвэрийг отхон бэлгийн гараас салгаж дараагаар нь дорилгож явчаад Эрдэт үйлдвэрийг хэвэн үйл ажиллагаанд нь оруулж өрнөөс нь салгасан хүн бол одоогийн улсын их хурлын дарга Зандаахүүгийн Энхболд юм. Тэгээ хамгийн гол нь энэ нэг төрийн өмч гэдэг юм чинь төрийн нэртэй боловч ховж хилцсэн байсныг би боловсон. 31 настай залуу отхон бэлэг агсны тэр их эсэргүүцлийг даван гарч эх орныхоо гол хүлэгчч болох Эрдэнэтийн замыг зассан түүхтэй. Төр өмчөө мэдэж байна гэж хэлээд би бас гуравдахгүй байх гэж бодож байна. Энэ чанга нөхөр байсан юм дээ. Тэгээ энэ нэг би энэ жижиг боловч бэлчээрэн том гэхшээр одоо ч бас их югдэр хүн шүү дээ. Түүний тухайн үед хэлж байсан төр өмчөө мэднэ гэсэн алдарт үг одоо л жинхэнэ хэрэгтэй болж байх шиг байна. Эрдэнэтийн энэ том вант улсын эсрэг 31 настай залуу зогсож адаар ашиглаж байсан нь бас хэрэг болсон. Тэрээр энэ зангаа одоо ч засаагүй хэвээр улсын хурал дээр хэрэгэлсээр явна. Би ганцхан юм асуух гэсэн. Өөрөөс ч их хурал өдөрдөж орны үед. Энэ гишүүн болгоны батхуу шүү. Эмэгтэй хүн хүүхд барьцаалах хэрэг хийж эн чинь юу гэсэн үг? Өсөж байгаа асуудалтай оръё. Орохгүй бол би таслаа. Статистикийн даргаыг чөлөөлөх юм ярьж байна. Тэрнээс банк дээрэмсэн тухай яриаггүй. Бат хоёр гişүү яригч чинь эдгээрээ төлөвлөсөн байгаа ямар ч санал хэрэггүй. Тэр өмчийн хорооны дарга өгөөд Монгол Оросын хамт улсын үйлдвэрийн Монголын хэсгийн дарга. Үнэхээр одоо нөгөө шавар тунсан шарын эзэн бусад хүмүүс нь яг тэгэл тойрол байж үйдэг. Тэгэхээр энэ гол одоо тэр сонин хэвлэл дээрслэгөө хүнтэй уулзах тэр үе таалгыг одоо эвдсэн гэж ярьдаг. За эвдгэн ч явах ингээл цуцаа лонгоолгоо салгаал ингээл энэ бүх шийдвэр гаргаж энэ бүхнийг бол одоо тэгэл тэр үеийн төрийн өмчийн хороонд даргасан Энхболд даргын одоо шууд одоо даалгавраар
одоо тэр хүмүүс ажиллаж байсан да. Тэгээд тэр тэгж тууштай байгаагүй бол тэгээд одоо гайхаж байгаа хот руу гоч буцах ч юм уу нэг тийм сонирн байдал үүссэн. Энийг өнөөдрийн байдлаас төгс хэлэхэд бол ер нь бол нэлээ одоо зөрөгтэй шийдэмгий. Төрийн өмчийг төр мэддэг тэр систем буцааж тогтоож чадсан. Зандаа хүүгийн Энхболдын тэр үед өмч хувьслалаар ажилчин албан хаагчд гоохон штэ. Орон сууцыг үнгүй хөвчилж өгч чадсан. Ерөөсөө үйлдвэрт ажиллаж байсан бүх ажилчид бүгдээрээ өөрийнхөө сууж исэн орон сууцыг л хувьчлаад авцсан. Хувьчлаад өгсөн. Автсан гэж. Хувьчлаад өгчихсэн тэр ажилчдад. Зэсийн үнэн чад $1200 болсон байхад ажилчин албан хаагчдын цалингийн нэмж амьдралын дээшлүүлж чадсан. Энэ хоёр зүйл бол онцгавья гэж би боддیں۔ Да. Ингээд энэ удаагийн нэвтрүүлэг өндөрлөж гин дараагийн дугаар гэж байгаа. Их бол дарга өөр бас нэг асуудлаар Эрдэнэтэй адил томоохон шийдвэр гаргасан байдаг. Ингэж л хатуугаараар үзэхгүй бол улсын хувийнх нь мэдгэдгээ байдсан. Сая 5 толгойд наачнд автагдах шахлаа шин. Үүгээр та бүхэндээ хүрэхээр бэлтгэсэн нэвтрүүлгээ өндөрлөж байна. Анхааран үзэж хамт байсан танд баярлалаа.